Ирэлбэлийн үзэж тосоогоо зүштаа хүндээ өдрийн мэнд хүргэе. За манай студиуд улсын хурлын гишүүн Тэмүүжин зочилж ирээд байна. Тэгэхээр бид өршөөлийн хуулийн хүрээнд асуудлуудыг тойрж бол ярих юм. За энэ 7 ногт улсын хурлын төвчөнд өршөөлийн хуулийг үргэлжлүүлэн одоо хилцэх ёстой хэдий байсан боловчиг за улсын хурлын дарга бүр ирэхийн хүрээнд одоо зөвшөөрлийн өршөөлийн хуулийн тавьсан одоо нөө завсарлагын хугацаа бол сунгасан байгаа. Тэгээд 7 өнөөр шилжсэн байгаа. Төршөөлийн үйлдэлтэй холбоотой бас хамгийн ихний тавигдах нэг асуулт бол юу вэ л да? Ер нь олон улсын практик ийм зүйл байд юм аа гэж. Яг бос тус орнуудын практик бол тэр улсууд өөр өөрсдийн одоо хууль тогтоох эрх мэдэлтэй байгуулахдаа тэр хүрээнд хууляа гаргаж байгаа. Манайх ч бол тусдаа 5 жил болоод 6 жил болоод ингээд өршөөлөл гардаг. Энэ ч нөрөө эргээд нэг эрхцүүд төрийг үнлэмж гэдэг яах вэ гэдэг асуудал. Монгол үндсэн хуулийн дээр улсын хурлын бүрэн эрх дотор өршөөлийн үйл гарах гэдэг тусна бичцэл л дээ. А зөвөр бидэнтэй айлтхан шилжилт хийсэн пост коммунист гэж ярьдаг зүүн Европын улс орнуудад энэ өршөөлийн үйл талбартай маргаан бол үндсөөл энэ маргаан болоод тэгээ юу болсон бэ гэхээр хууль тогтоох байгууллага бол ерөнхий нөхцлөөр тодорхой бүлэг хэсэгт гэхээсээ илүүтэйгээр нийтлэг тийм хэмжээ тогтоох байдлаар хууль тогтоод юм аа. А яг ял эдэлж байгаа хүмүүс зориулаад хууль гаргана гэдэг өөрөө энэ бол хууль тогтоох эрх мэдлийн нэг хэсэг биш ээ. Энэ бол шүүх эрх мэдлийн одоо чигүрийг булаалцлаж яана гэдэг ийм маргаанууд гараад зүүн Европ улс орнууд бол манайтай адилхан социалист уламжлалттай боловч энэ өршөөлийн хууль гаргадаг эрх мэдлээсээ ихэнх нь татгалцсан. А Цөөхөн улс орнуудад ийм өршөөлийн хууль гаргадаг ийм жишг бол байна. Парламентт нь. А манайх бол үндсэн хуулийн дээр бүр тодорхой бичсэн учраас одоо үндсэн хуулийн дээр байгаа эрх мэдлийг эдэлцэхгүй хэрэгжүүлж болохгүй гэж хэлэх бол боломж байхгүй. А зөвхөн нийтлэр ингээ харахаар 92-оноос хойш 90-оноос 91 ингээ хойш 25 жилийн хугацаанд ингээ өршөөлийн хуулиудыг гаргасан хугацаа ингээ харахад бол хамгийн холдоо нь 6 жил, хамгийн ойртой нь 4 жилийн дотор л өршөөлийн хууль татамжтайгаар ингээ гаргаж байна шүү дээ. Тэгээд энэ үүтэй холбоотой ихлээр бодит амьдралын хэрэгцээ бол бас байна. Тэр нь юу вэ гэхээр манай иргэний үйл тогтоомж болсонгүй биш. Хуучин нийгмийн үеийн үн төлбөргүйгээр хөдөлмөрлөх тэр хүмүүсийн одоо орчин үеийн зах зээл гэж хэлэх фронт би болохын тулд колон шоронгийн системээр дамжуулж хүмүүс ингээд ажиллаулдаг байлаа шүү дээ. Мод хийлэгдэг янз бүрийн. Тэгэд энэ тогтолцоо манай руу ингээд уламжлаад яваад ирсэн учраас шормон байнг ер нь бол хүнээр ингээд дүүрч идэв. Гэтэл бид нарт бол одоо бол зах зээлийн нийгэмд орсон хүмүүсийг үн төлбөргүй хөдөлмөрлөх хүмүүс зах зээл дээр өрсөлдөж цалин авч хөдөлмөрлөх нь чухал болоо орсон учраас шоронд байгаа хүмүүсийг ажлын байраар хангах гэдэг нь улсын бодлого бүшил авчлаа шүү дээ. Тэгэхээр ингээд шоронгоосоо хүнийг яаж суллах вэ гэдэг энэ амьдрал дээр гарч байгаа хэрэгцээ бол өөрөөр өршөөлөвл зай байнг ойрхон гарахаас өөр аргагүй байдалд орж байна л та. Тэгээ энэ бол хоёр талтай байгаа. Тэгэхээр бид бол өршөөлийн хууль гарахгүй гэх юм бол одоо ирүүгийн хууль тогтоомж бол нэн дээр өөрчлөх хэрэгтэй. Шоронг дүүргэдэг энэ шоронцоо хуулиасаа бид бас татгалзах хэрэгтэй байна. Тэгээ энэ хоёр бол зөрүүлэл хийх хэрэгтэй л дөө. Ирүүгийн хуулийг одоо шинжлэх ёстой гэдэг их олон жил ярьж байна. Тэгээд орж ирдэггүй ингээл уддаг ингээл байгаад байгаа шалтгаан юу юм. Одоо жишээ нь энэ намрын чуулганд гэхэд хэлцэх асуудлын дараа нэгдүгээрт оруулж ирээд хэлцэж яагаад болохгүй байна. Яг нь ирүүгийн хууль зөрчлөө хуулийг биднээс сая үйлчлэл бас хуулгаар бол хэлцээ батлах гэж зорьсон боловч бас нэг бас гүшүүд эсрүүцэлтэй тулаад үйл ойлгох байдал бий бол хойшлогчлал да. Тэгээ яг хараггүй энэ одоо үйлчлэж байгаа ирүүгийн хууль тогтоомжийн хэвээр нүүлчлэлэл ах бол хохирогч нэмэгдээлээ. Шоронч хууль явц яваал байн шудраг бас одоо байдлууд тий хүнийг хилмэгдүүлэх гэдэг маш олон зөвлөд ингээл үржилэл байгаа байхгүй. Тэгээ энэ байдлыг нэн дээр засах хэрэгтэй юм байна гэдэг аль аль засгийн газар бол Алтай уугийн засгийн газар, Сайхан мэлгийн засгийн газарч энийг бол нэн дээр шийдгийг л өргөн барьцсан. Тэгээ улсын хурал дээр хилцүүл гэж явуудж байна. Мэдээж хэрэг ирүү хууль тогтоомж бол олон нийт рүү тэр нийгмийн бүхэл харилцааг хамардаг учраас суурь шинжтэй. Тэгээ ийм хуулийг бол төрөн шуурхай бол хилцэж байна. Агаж болохгүй гэдэг боломжтой байгаа. Би энэ боломжноос хуалцж байгаа. Гэхдээ энэ боломжтой нь өөрөө олон хүнийг хохирчуулах ингээд цааш нь үржилүүлээд бас явуулаад байж болохгүй. Тийм учраас ажил хэрэгчл байх хэрэгтэй. Тэгэл эргүү үйл тогтоомжийг хилцээ гэдэг хилцүүлэх зэрэгс олж ирэхгүй, ажиллаа хийхгүй тий. Тэгсэн мэт чуулганы хуралдаанд ширээ шаал хутлаа ярил эсвэл хөл мэдүүлийн хэрэгслэр хутлын өмнө ерөнхий шүмж тавиа суугаад байдаг. Гэтэл яг санал хураалт бол яг ажил хэрэгч гэж дотор нь гаргал гал тоон тоторх яриагаа хийхэд тэн дотор хизээч мэрэгжлийн үүднээсээ өнцгөөс ярьж байгаагүй хүмүүстэй шовдол яваад байна шүү дээ. Тэгээ энэ бол үнэхээр жоохон хорлонтой л байгаа юм. Магадгүй улс төрийн тодорхой одоо хүнтэй холбоотой, үйл явдалтай холбоотойгоор энэ ирүүгийн хууль ингээ бас хоошлоод идэх юм биш үү дээ. Зөв би хардаж асуух гэдэг нь юу гэхээр тодорхой одоо улс төрийн өндрал бүмшаал ашиглаж хашижсэн хүмүүс дээр энэ ирүүгийн хуулийг хэрэглээд тэгээд дараа нь одоо хуулаа шинжлэх гэж байна гэдэг ч юм уу. Тийм байхгүй л дээ.
ер нь бол хулжин банк орондор байгаа нэр бүхий 5 гишүүн л эрүүг үйлдэх томч хурдан хилцэхгүй. Тэрснээс гарахгүй гэж хэлэхгүй байна шүү дээ. Хурдан хилцэхгүй гэдэг. А хурдан хилцэхгүй гэдэг чинь ямар ч юм нэгэн байдлаар энэ хилцүүлэг өрнөд ажил хэрэгчээр явах ёстой шүү дээ. Гэхдээ ажил хэрэгч ямар ч одоо хурлд оролцох ёс байхгүй шүү дээ. Нэгэн ч хилцүүлэг мэдээлэл авах. Нэгэн ч хилцүүлэг байхгүй, чуулган дээр хилцүүлэг байхгүй, банк орон дээр хилцүүлэг байхгүй. Нэг юм л гацаацсан тодорхойгүй байдлаар байгаа юм. А өрөөг үйл тогтоомж бол зүгээр яг хэн нэгэн зориулагд гэхгүй л дээ. Ягаад нийтлэг учраас. А бид бол яг өнөөдөр үйлчилсэн өрөөг үл өөрчлөхгүй. Энэ өрөө шин нийгмиг одоо биднес энэ арчилсан зах зээлийн чөлөөтэй хувийн хэрэгжил өмчийг хүлэн зөвшөөрсөн гэдээ маш олон шинэ үндсүүлтэй энэ нийгэм зөрилдсөн хувь биш болчиход байна. Тэгээ энэ дээр л жоон зовлон байгаад байгаа байхгүй. А зөвөр өршөөлийн хувьд бол яг өрөөг үйл тогтоомжтой ягаад холбогдож байгаа хэвчлэн өршөөлөл өрөөг үйл тогтоомж хоёр бол бас нэг талдаа ингээд заасны хоёр тал болчиход байна л да. А зарим хүмүүс энэ өршөөлийн хуулийг гаргаад гаргаж ийж одоо юу гэдэг энэ нэг нэгнийг гох тэгээд хуулийн гох тэгээд одоо өлөгдөг, өшөнзөө авдаг, өрсөлдөгч намдагч гэдэг юм уу нэг хуулийн байгууллагуудыг устдад ашиглах замаар одоо таагүй юм одоо нөхцөл бий болгоод байна шүү дээ. Тэгээд энэ тасн зогсоохын тулд бол хавтгаарс өршөөлийн хууль гаргах ёстой гэж үзэж байна. А би бол яг энэний байр суурийн эсрэг байгаад. Үгүй. Өршөөлийн хууль гаргачихад та нар дараагийн хуулийг өөрчлөхгүй. Тэгэл оо болцсон юм чиг бол өөртөө зөвөрөс хууль гаргачихад суур нь өөрчлөгдөхгүй. Тэг. Суур нь өөрчлөгдөхгүй. Тэгэхэд энэ хууль одоо чигээр өөрчлөх юм бол ирээдүйд байгаа тий 12 жил дэх хүмүүсийн хувьд шийдэж штэ. Гэтэл яг өнөөдөр өөртөө амин дэсэн дээр байгаа тэр асуулаа шийдчихэд маргааш хүмүүс асуулыг шийдэхгүй хайчих. Тийм одоо боломж байгаад байгаа. Тийм учраас би юу гэж хэлж байгаа вэ гэхээр над өршөөлийн хуулиараа бол аялагчдыг өршөөх энэ төргээ өөрсдийн гохтыг мултлахаас илүүтэйгээр та нар энэ эрүүгийн эрчим шийдлийг явуулаач. Эрүүгийн хууль тогтоомжууд болон хуулийн байгууллагууд яг өдөр тутам гар хуулийн хөтөлбөрийг энэ хуулийг сайжруулахгүйгээр над яриад байгаа одоо хуулийн байгууллага улс төрчдийн гар хууль оллооч гэдэг юм уу. Эсвэл өрсөлдөгчөө намнах хин нэгнийг одоо бизнесийг булааж авах те дээрм тонуулын хэрэгсэл болж хурлаа гэдэг энэ шүмжлэлийг бол та нар шийдэхгүй шүү дээ. Тийм учраас хууль тогтоогч улсын хурлын гишүүдэд нэг л боломж байна. Та нар хууль тогтоох хэрэгмэлтэй шүү дээ. Хууль санаачлах хэрэгмэлтэй шүү дээ. Тийм учраас өө энэ хуулийн байгууллагууд ийм байна гэж шүмжлэдэг хайр гол нь тэр хуулийн байгууллагуудыг тийм алдаа төрөөд байгаа хуулиар засаатаач дээ. Энэ санаачлал жоохон явуулаад таашл гэж гуйгаад байна. Тэгээд санаачлал явуулах хүсэл эрмэлзэлгүй хүмүүс бас байна. Их гоё ярина. Хевлэлэр гоё ярина, чуулган дээр гоё ярина. Гэхдээ ажил хэрэгчээ цаасан дээр суух ажил хийж хийхгүй. Тэгээд ийм хүмүүсийн одоо энэ одоо зөвхөн шоу их гоё харагдах тал дээр анхд анхаарал хүмүүс амьдрэлэр шийдэх асуудал дээр анхаарахгүй байгаагаас болоод сайн энэ эрүүгийн хувь тогтоомж бол явахгүй. А өршөөлөө үйл бол яг хав нөгөө талдаа бас сайн хэлдэг шүү дээ. Өнөөдөр байгаа тэр яг гол говдод байгаа гохтгоноос салах гэж амт тэнцэж байгаа хүмүүс байна. А бас юу гэдэг энэ үйл гаргач бол одоо би цаашдаа ер нь найз сүцгүү дахиад улс төр албан тушаал хашаад яваад авах боломжтой юм байна гэж харж байгаа бас хүмүүс байна. А өөр бас зөвлөгтэй ч харж байгаа хүмүүс байна. Тэгээ энэ олон хүмүүсийн энд хоорондын зөрчилдсөн зөрчилдөөн донд л энэ өршөөлөл гацсыг л тэгээд шоронд байгаа жирийн иргэд те өршөөлөл гараа гарах гарахгүй гэдэг энэ хүлээлтээс болоод тарчилсан яриа л байна шүү дээ. Өршөөлийн нэг процессын талын нэг юм асуух гэсэн. Одоо энэ өршөөлийн хууль ингээд гарчлаа. За ингээд тодорхой олсууд ингээд өршөөгдлөө. Хууль ингээд хэрэгжүүлээд явж хахад эрүүгийн хууль боёо одоо суур одоо ингээд хэрэгжилж байгаа энэ хууль маань төслөөд нь өөрчлөгдөөд шинжлэхдээ ингээд батлагдаад гараад ирвэл хэрэг мөрдөн байцаалтын шатан дуусаагүй явж байгаа тэр хүмүүсийн асуудал яах вэ? Прокурор нэг хүнд ял төлөвлөсөн байдаг. Тэгвэл тэр хуучин хуулиа биш шинэ хуулиа авч хэрэглэх юм нөхцөл байдал үүсэхгүй. Өөс эрүүгийн хууль тогтоомж бусад хууль тогтоомжнөө шууд заадаггүй болгоч ганцхан эрүүгийн хуулийн дээр заадаг нэг чухал залт байдаг. Тэр нь буцаа хэрэглэхтэй холбоотой зохицуулт. Аа хуучин хууль, шинэ хууль. Хуучин хууль, шинэ хууль хоёрын аль хөнгөнийг нь тэр хүнд ашигтайгаар хэрэглэх тухай залт. Хуучин хуулиар хөнгөн ялтаа энэ нэг юм тэр биш гэж тооцчихсон бол тухайн үед гарсан хэрэг дээр хуучин хуулийг ашиглана. А шинэ хуулиар гин тэр биш тооцчихсон хөнгөн ялтаа байх юм бол аль хаана гарснаас үл шалтгаалаад шинэ хуулийг ашиглана гэдэг энэ зарчим. Тийм учраас энэ шилжилтийн явцад хэн нэг хохирохгүй харин өөрт нь хоёр тийм таатай нөхцөл бий болж байгаа гэсэн үг байхгүй юу? Аль нэгийг давуу байдлаар ашиглах боломж бий болно гэсэн. Тийм учраас энэ бол иргэний эрх гэдэг юм уу яг жирийн иргэд явдвал хохиролтод тусахгүй. Энэ угаасаа олон жил хэрэгэлсэн юм. Хуульчдад гэсэн энэ ойлголт татуу итгэл үнэмшлээр суучсан юм арга бол байж байгаа. Хуулийн заалт бол байж байгаа. Гэхдээ нөгөө талд нь өршөөлийн хууль одоо ингээд тухайн иргэнд бас таатайгаар үйлчлэнэ гэж таатур хэллээ. Гэхдээ энэ ч нөрөө эцсийн дүн дээр нөгөө хууль зөрчөөд асуудалд орооцолцсон байгаа хүний тухай ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө эрх зүйд нийгмийн
амьдрал гэдэг маань өөрөө яах вэ? Хуулийн нэр хүнд гэдэг маань яах вэ гэж ярины ихэнд асуугаад байдаг тэр байна. Сайн зохицуулт бол яг л нөх хуулийн зохицуулт шүү дээ. Энд ч бэр үх бас хууль шүү дээ. Тийм учраас хууль дэлгэх зарчим нь эндэн үйлчлэх нь эндэн үйлчлэхгүй тухай биш. Энэ өөрөө хуулийн тэр дунд эрүүгийн хэрэгцүү суур зарчим байхгүй юу? А зүгээр тэр хуулийн тогтцоо ганхан гэдэг зүйл бол өөрөө юу илэрхийлж байгаа гэхээр улсын хурл бодлого тодорхойлогч нар хууль тогтоогчд өршүүлэн бодлогоо хэрэгжүүлэхдээ авилах албан тушаалын буюу олон нийт өөртөө нь ихэлж харддаг тэд нар өөртөө ийм штэ гэж шүүмжилж хилцдэг ийм байж магадгүй гэж харддаг тэр зүйлийг өөртөөсөө хариуцлага болгож авах гэж байгаа нь өөрөө энэ бол аюул байгаа байхгүй. Тийм учраас энэ хуулийн тогтолцоо ганхуулж юм штэ хууль дээдлэх энэ зарчимд хүмүүс олон нийт итгэхэ болин штэ гэдэг чинь хууль тогтоогч өөртөө зөвлөж хууль гараад байгаа юм шиг штэ. Хууль тогтоогч хэзээ ч ер нь бол гудамжинд томл дээр юм яг эсвэл одоо жирийн иргэдийн одоо гардаг түгээмэлгийн тэргүүдээс нэг оролцоод байхгүй л байна л та. Энэ албан тушаалтнуудын чи хийдэг юм тэргүүд ихэнхдээ тасалгаан дотор эрх мэдлийн ашиглах замаар хийж гал тэрдлийн гинтрүүд байна л гэж хүмүүс харж байгаа шүү дээ. Тийм учраас иргэдэд зориулж хууль гаргах гэж нөөс үл өөртөө зориулж хууль гаргах гэж нөө гэдэг энэ нэг олон нийтийн хилцүүлэг чинь олон нийт энэ төр засагт энэ хуульд итгэхгүй үгүй гэдэг л энэ асуултыг тавьж байгаа. А тэгэхээр хууль тогтоогчдын зүгээс шийдвэр гаргахтын зүгээс бид өөртөө цэврээ. А бид өөртөө зориулж хууль баталдаггүй. Та нар хууль дээдлэхийн тогтолцоонд итгэж найдаж болмоо гэдэг манлайлал үзүүлэх гэж байгаа бол энэ авилах албан тушаалын иргэд өршөөлөх хуулийн хаалт эсвэр оруулал бид энийг өршөөхгүй л зарлцахад хангалттай байхгүй. Гэтэл энтэй зурлдаал энийг дахиад тойроо дүүгээл юм гэдэг чинь нөгөө олон нийтийн хардлт улам бүр лавшраал гэсэн үг шүү дээ. Улам бүр лавшраал эдгээр яг л өөртөө зориулж хууль гаргах гэдэг байна. Эдгээр яг л энэ зүйлээ хийдэг учраас хариуцлагаа сухтах гэдэг байна. Оо энэ дотор ер нь бол их олон муу муухай зүйлүүд байна шүү гэдгийг л лавшруулаад баттгаж өгöd байгаа байхгүй. Тийм учраас энэ өөр төр зөв ил тод байх. Энэ өөр төр зөв цэвэр байх. Энэ өөр олон нийтийн итгэлийг даахууц нэр хүндтэй байх гэдэг энэ зарчмуудад их хаалгатай байгаад байна. Энэ зүгээс л яг саний тохиол тарж. Энэ өөр хуулийг яаж хэрэглэх тухай биш. Авилах албан тушаалын хэрэгүүдийг өшөөх байх тухай. Тэгээд одоо энэ тухай ярилцсан эхлэнгууд дахиад өцөөдөрчсөн твиттерээр хүн асуугаал хэлж ийлээ. Энэ хэл ахвал авилах гэдэг ойлголтууд юу юм бэ? Хууль тогтоогч төртөл одоо Монгол улсад орж ирээд үндсэндээ 10-аад жил болчихсон, тогтчихсон энэ хуулийн ойлголтуудыг ойлгоогүй байж байгаа юм. Жишээ нь авилах гэдэг бол хэл ахвал үг зурчлахаас гадна албан тушаалаа хэтрүүлэх, уруулаа ашиглах, төсвийн мөнгө зорилтын бусаар ашиглах гэдэг гихмичлэн одоо хамаатан цад найз нөхөд нутаг нуудаа тал засч үйлчлэх гэдэг юм гээд маш олон ойлголтыг илэрхийлсэн. Одоо үзүүлэлтүүдэд багтаасан юм том ойлголт байхгүй. А хэл ахвал бол авилгын зөвхөн нэг хэлбэр. Зөвхөн нэг хэлбэр. Тэгэхээр бид бол авилгатай хатуу тэмцэн авилгаас одоо үрдсэн сэргийлнэ гэж байгаа бол энэ хэл ахвал авах тухай ганц асуудал биш ээ. Энэ ч өөр албан тушаалыг ашиглаж бусдад давуу тал олох байдлаар хамаатан цад найз нөхөд нутаг нуух тий. А төрийн үйлчлэгийг явах ёстой иргэд нь биш өөр хүмүүс хүрхэд байгаа тэр үзэгдлийг л тасан зогсоох гэж зорж байгаа шүү дээ. Тийм учраас энэ ерөнхийлөгч хориг тавьсан өршөөлөө хөлөнд байгаа цөөн хэл ахвал өгөх тэг авах цуцлах биш ээ. Тэр нь албан тушаалаа төрийн албан тушаалт нь албан тушаалаа уруулах, хэтрүүлэх, төсвийн мөнгө зорилтын бусаар зарцуулах, үнэлгүй хөрөнгөч энэ залтууд нь бол хаалтанд орулж гүсэн. Тэгжээс авилах гэдэг чинь зогцоороо жирийн иргэдийн хувьд үзэгчдийн хувьд бол ерөнхийд нь ингээд улсын хурлыг гаргахад нэг тийм ойлгомжгүй нөхцөл байдал бол одоо бий боллоо гэж ингэж үзэж болохоор байна. Ягаад гэвэл намрын ээлж тус чуулганы хувьд ерөнхийлөгчийн төвс хоргийн улсын хурл хүлээгээд авцсан. Хүлээж авсан бол нэмэлт өөрчлөлт оруулаад тэр агуулгын дагуу өөрчлөлтийг батлах юм ингэжэж процесс дуусан шүү дээ. Тэгэхдээ тэрийг хийгээгүй намрын ээлж чуулган руу чирж авчираад одоо энэ дээр ингээд удаад удаашраад байгааг хамгийн гол шалтгаан учир нь та юундаа байна гэж үзэж байна. Энэ парламент дотор та байгаагүй хувьд юу харагдчих вэ? Гурван нөхцөл байдал их хүчтэй нөлөөлж байна. За нэгдүгээр нь би бол тэр гүшүүдийнхээ энэ мөхтэй бол байр суурьтай бол бас нэг байр суурьтай бодол санаа нь хуалцж байгаа. Юу гэхээр манай төрөд урдсан манай хуулийн байгууллагууд зөвхөн ажиллалтад хэмжих газар биш шүү дээ. Ер нь бол цаадаа бүхэлдээ ингэж хүчрхийлэл албадлаг хэрэглэх замаар асуудлыг шийддэг энэ хууль сахилгын үүрэгтэй мөрөн шалгалтын үүрэгтэй энэ байгууллагууд улс төрчийн гар хөл болчлоо. Одоо бол шудраг ажиллаж байгаа гэж итгэхээс илүүтер хиний захиалг гүйцэтгэж байгаа гэж тий хартхуцаар тийм бүл ясга явуулаад эхэллээ гэдэг юм яриад байна шүү. Энтэй би санал нэг хуалцж байна. Гэхдээ энэ байгууллагад үндсэн үйл ажиллагааг үгүй хийж авилгыг бүгд нь авторуулан өршөөлөх хэвэл шийдэхгүй. Энэ бол устрын нөлөө ороод байгаа тэр хуулийн нөхцөлүүдийг бөглөө.
Энэ хүмүүсийн алдаа завхар төргөд байгаа бол тэр хэрэглээд байгаа хуулиудын болсонгүй болоо. Яг алдаа гаргаж байгаа тэр хүмүүст нь хариуцлага тооцох асуудал шийдээ. Тэгснээс биш хавтгаагаар бүгдээр ингээд одоо хогтой юутэйтэй одоо өршөөгөөд бүгд одоо өршөөл гарцсан учраас айлгой байхгүй болчлоо гэдэг хэмжээний тийм хавтгаар л байж болохгүй гэж. Туйшруулж. За энэ нэсээ шалтгаалаад ингээд хүмүүс бол хоёр хэрэгэлцчихэд байна. Одоо яг нэг нүгөл хуулиас шударгаас өгдөг юм байна уу гэдэг хэрэгэлцэж байгаа хүмүүс байна. За энэ бол нэгдүгээр хүчин зүйл. А хоёр дахь хүчин зүйл нь болохоор яг харахгүй өөртөө тойр хүрээлж байгаа хэсэг хүмүүст зориулаад энэ өвшөөлийн хувь гарснаараа авилга албан тушаал хэрэг өвшөөгдөн гэдэг бол би өөрөө манай бүлэг өөрөө ямар нэгэн төсөв энэ улс орны мөнгө санхүүтэй холбоотой асуудлаар одоо хувь амьдралыг дээшүүлсэн бас зарим нэг хэсэг хүмүүс бол энэгээр мултрах юм байна гэдэг хүчтэй нөлөөлөл явчихна. Би ямар ч байсан хариуцлахгүй болно гэдэг бол цаашдаа би улс төр цаашдаа ингээд одоо энэ арга барилаараа Монгол улсад амьдраад байх бас тий одоо хүний хөшүүрэг болох нь гэж бодож байгаа тэр буруу хандлага бас явчихсан. Тэр буруу хандлагын үзүүр бас улсын хурл дотор орж ирээд бүчинулчих. Аа нөгөө талд гойдох хүчин зүйл нь бол улс төрийн докторгүй байдал үүсчих гэдэг нь. Энэ нэг их таагүй олох болоогүй тий намуудын маш олон 90% ингээд хүчин тэнцвэр дээр засгийн газар тогтчихжээ штэ. Энэ засгийн газрын одоо улс төрийн докторгүй байдлыг одоо далимдуулаад янз бүрийн ашиг сонирхлоо энэ өршөөлөөр одоо гүйцэлдүүлэх гэж барьцаалах гэж оролдож байгаа юм бол хандлагаас байна. Тэгээ ийм гурван хүчин зүйлээс болоод энэ өршөөлөөл илүү хэрүүлтэй гатсан тээглсэн байдлаар явж байна. Өөрөөр хэлбэл өршөөлийн хуулийн дээр тавьсан ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авсныхаа давуу өөрчлөлтэйгээр баталчвал засгийн газар огцрох магадлалтай байна. Тийм үү? Тэгс үрдүүлж байгаа хэсэг бас байх шиг байна. А тэгэд докторгүй болно гэж тэ харж болгоомжлж байгаа хэсэг байна. Энэ бол улс төрийн докторгүй байдлын тухай. А энэ тийм болохоор нэг хэсэг хүмүүс хэрэгээс мултрах гэж байгаа тухай. А энэ болохоор нэг хэсэг хүмүүс хууль бус хилмэгдүүлэлтийн айцаасаа одоо гарах гэж байгаа тухай. Энэ гурван хүчин зүйл л одоо энэ өршөөл хуулийг тойрол эргэлдээл хилцүүлэх болол нь. Би бол энэ хоёр нөгөө хоёр байр суурь дээр бол санал бодол нэгдгээс илүүтэй энэ хоёр бол тэрхэж байж болохгүй гэж үзэж байна. А эхний тэр нөгөө айц сүц дагуулад байгаа юм дээр бол биднес бол үнэхээр болгоомжтой бодолтой хандах хэрэгтэй. Гэхдээ энэ нь өршөөлийн хуулийг ийм байдлаар гаргахаар биш. Үнэхээр айц сүцтэй байгаад одоо тэр процессын хуулиудаа янзлах л та. Ирүүлээ гаргая л та. Тэгжээж энэ саний айц сүцэс чинь гарна шүү дээ. 2009 онд гарсан өршөөлийн хуулинд авилгалын албан тушаалын гэмт хэрэгтнүүд хамрагдсан. Хамрагдсан. За тэгэхээр 6 жилийн дараа хамгийн урттаа 6 жил хамгийн ойрдоо 4 жилийн дараа ингээд юм өршөөлийн хууль ингээд батлагдаад байдаг энэ одоо энэ югдгийн одоо химэл энэ маань ер нь хэр зэрэг зөв зөвхөстэй явж байгаа гэж тавдж байна. Би бол өршөөлийн хуулийг буруу гэж хэлэхгүй байгаа. Яг л шорон дүүргээд те анх гэмт хэрэг хийсэн залуучууд хэмчлэн ингээд эргээ харахад манай шорон ч өөрөө тийм сайхан зүйл биш. Шоронд орсон хүмүүс зөвхөн хулгайгаад орсон шоронгоос гарч ирэхдээ өмнө нь амдэрлийн шаардлагаар хулгай ажилласан бол шоронгийн дараа бол оврын даалгавраар хулгай гэдэг болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ шоронч өөрө гинтэрт үйлдвэрлээд байгаа байхгүй юу? Тийм учраас хүмүүсийг шорон руу явуулах гэдэг бол тийм сайн зүйл биш болчиход байгаа учраас өршөөлөөл гарч авах гэдэг бол бие хувьдаа бол зөв л гэж харж байгаа. Одоохондоо хуулиа сайжруулчих юм бол шоронгийнхоо орчин нөхцөлийг сайжруулчих юм бол өөр хэрэг баг. А зөвөр 2009 оны өршөөлийн хуулиар бол нэг үйлхэд авилгачдыг бас л өшөөцсөн шүү дээ. Албан тушаал хүмүүс өшөөцсөн шүү дээ. Тэр үед одоо сонингуудын эргүүлэх бол миний ярьцлага хүртэл байж л байгаа. Яагаад энэ одоо хөнгөн өндөр хэрэг гээд шууд нөө бодлого тодорхойж болохгүй ерөнхий залтар өшөөчхөр энэ хөнгөн өндөр хэрэг дотор чинь ийм ялтай албан тушаал хэрэг бүгд явчлаа. Нэг авилгатай тэмцэн гэдэг зорилго өөр алга болчлоо. Авилгын байгууллага байгуулсан хэрэгцээ шаардлага чинь ч гэсэн ингээд сулдчихлаа шүү дээ гэж би тэр үед хэлжсэн. А өнөөдрийн өршөөлийн хууль бол нөгөө өмнөх хуулиудын техникээр биш хөнгөн өндөр хэрэгүүдийг өршөөх тухай биш ямар хэрэгүүдийг өршөөхгүй өршөөхгүй гэдэг тийм ерөнхий зөвшөөрөл заалцуудаас суулж аваад энэ заалтуудыг суулж авдаг байгаа байдал нь энийг олж харах боломжийг нийгэмд бий болгож өгсөн байхгүй өмнө нь л олж харддаг байсан шүү дээ нэг үеийнхэд мөрлийн дүүн олж хараад яриад тэр нь бүдгэн дуурал өнгөртөө гэсэн бол одоо бол Уу ажилч ч ингэ явчиж байгаа юм байна шүү дээ. Албан тушаал хэрэгч ингэ явчиж байгаа юм байна шүү дээ. Олж харж байгаа учраас нийгмээр ингэж те одоо давлгаалж босч шүү дээ. А зүгээр өмнөх өршөөл өрлөд чи бичсэн байсан бол энэ дотор яваалгдсан баг. Хүн төнгөнгөл бичсэн байна. Хүн төнгөнгөл бичсэн яваалгдсан баг. Тэгэл бас хэн ч харахгүй ажилч албан тушаал өршөөлсөн байна л гэж харах л байхгүй. Тэгэхээр би бол энэ бичлэлтийн хуулийн бичлэлтийн техник бол бидэнд бол
асуудлыг олж харах боломжийг олгосон дэвшилтэй байна гэж харсан. А одоо асуудал дээр бид нар энэ дээр хатуу байх уугүй гэдэг бол бидний сорилт. Ялангуяа цаашдаа энэ асуудлыг яаж зохицуулмаар хоёулаа ярины ихэнд бол дурддагдчихсэн шүү дээ. Үндсэн хуулиар бол эрх хологдсон байгаа. А гэхдээ пост одоо пост коммист орнод бол арай өөр байдлаар явж байгаа гэж. За манах шиг парламентын одоо нарчлан дүнжиж одоо нэлэх байгаа гэдэг юм уу төлөвшөж эхэлж байгаа юм. За дээрэс нь бас их байгалийн баялагтай юм. Ингээд ийм нөхцөл байдалтай юм онцлог улс орны хувьд энэ өршөөлийн хууль гэдгийг ер нь зөвхөн шүүх хэрэгмэлтэй үлдээх юм эсвэл цаашдаа парламент наваад явж авах болох юм уу? Одоо үндсүүлийн өөрчлөлт гэдэг асуудал бас яриад эхэллээ шүү дээ. Магадгүй би бол зөвхөн хүнийг өршөөн уучлах гэдэг бол тийм муу зүйл шүү дээ. Тэ хүн алдаж эндэж олно. Янз бүр л байдаг. А тийм учраас тэндээр нь дөрөөлж амьдралаар нь гэж харт холбоо зүйл гэж ингэж нүхчин дарахаас илүүтэй өршөөж үйлсэж явах гэдэг бол оюун санааны хувьд аюулгүй хийлэг зүйл шүү дээ. А зөвхөн энэ өршөөлийн бодлого байж болохгүй гэж ерөөсөө ярьж болохгүй. А өршөөлийн бодлого байхдаа юу юм дээр хатуу зөөлөн хандах вэ гэдэг бол бидний цаг үеийн болон энэ одоо зарчимтай байх үгүй юу гэдэг асуудал байхгүй. Тийм учраас Монгол улсад бол өршөөлийн бодлого байж болно. Шүүшпитэн өршөөлийн бодлого гэж асуугаагүй. Тэр өршөөлийн бодлого чинь өөрөө улсын хурлын өршөөлөлт гарах хуулиар л хэмжигдэж байгаа шүү дээ. Одоо үндсүүлэр болох цэцүүлэр дагуу цэцүүлэр байгаа. А зөвөр бидэнд бол юу харагдж байна вэ гэхээр эрүүгийн хууль, эрүүгийн байцаа шийдэх хууль гэж ярьж байгаа энэ хоёр хууль, суур хуулиудаа ингээ янзалчвал магадгүй Монгол улсад 6 жилдээ өршөөлийн хууль гарах хэрэгцээ шаардлага алгуулж магадгүй. 10 жилдээ юу, тэ 15 жилдээ юу нэг удаа тэ бодлогын хувьд ингээ цэгцтэй болж магадгүй. А тэгэхгүй энэ суур хуулиудаа янзлаагүй байхад бол хөсөн өсөөгөө тэгэл 5 жилийн дараа 5 жилийн дараа 5 биш үү? Ер нь бол нэг 4 жилийн дараа шоронд үрдэг. 4 жилийн дараа л энэ одоо хүн амын чинь тэ тал хувийн ер нь бол шоронд байгаа хүүхдүүдийн талаа санаа зовсон гэр бүлүүд авч хуурдаг байхгүй. Тэгэхээр биднес энэ таагүй байдлаар шийдэх суур шилжилтгэлэл хийх хэрэгтэй. А тэгсэн шиг ингээд мисс сасны хийж байгаа юм шиг өршөөлөө үйлээ засаадах хэрэггүй л гэж харж байна. За өнөөдрийн эрүүгийн нөхцөл байдлын суур хуулаа одоо бас янзлах хэрэгтэй гэдэгтээ тантай бол 100% санал нэг байгаа. Энэ тухай одоо бас мэдээллийг өнгөрсөнд бол энэ өнгөрж байгаа 7 хоногт бид бас тодтогч гаргасан. Тухайлх юм бол нэг юм ихтэй одоо хүүхэд нь хулгай эгээд 11 жилийн ял авцсан. Гэхдээ хулгай эсэх хохирлоо бол багдулцсан. Гэтэл нөгөө авилга албан тушаалын юм зэрэгтний учруулсан нийгэмд учруулсан хор хохирол тэр хүн хоёрын хор хохирол ингэ дэнслээд үзгэлээр нөгөө хүүхэд 11 жилийн чанга тэглэмт орхоо ингэ одоо хоригдчихэр гэж байгаа байхгүй. 5 жил нь явцсан. Тэгээ миний хүүхд төршөөлөлд хамрагдах юм байна гэсэн хамрагдахгүй байгаадах. Яг тэр нөгөө хүнд гэдэг рүү орчихсон явж байгаа. Ингээд энэ бол хамрагдахгүй гэсэн. Ийм зүйлийг өмгүүлэгч нь бол ярьсан байлээ л дээ. Би яг хэлж өгөхгүй хулгай за хүн залтыг тэгж хаагаа хүсэх санаанд ах юм. А яг харахгүй манад нөгөө одоо үйлчлэх зөвөрөг хуулийн нэг том алдаа бол нөгөө давтан гэмт хэрэгтэй холбоот ял хүндрүүлж өгдөг. А манай үндсөлд бол байхгүй л байна л да. Уул нэрүүг ойлгох тал байгаа юм. А бус нууцны үндсөлд дээр байж байгаа. Нэг үйлдэл нэг удаа ял өгнө. Тэ? Давхардууд тахин ариуж болохгүй гэж. А манайх бол нөгөө эрүүгийн хуулиндэр давтан гэж бичичихээр нэг хулгай чи ял аваад ялаа эдэлсэн байтал дахин хулгай хийх хэрэгэхэн очи давтан хийж яах гэдэг дахин хүнд ял өгөөд нөгөө нэг үйлдэл хоёр удаа ялалдаг энэ хүмүүнлэг биш. Орчин үеийн одоо соёл иргэншил төндөрлөхний нүдээр хахад шудраг гэж хэлж боломгүй тийм одоо цэрлүүлэх бодлоготой байхгүй. Тэгээ энэ бодлого биднээс л эргүү одоо шинжилж байгаа эргүү хуулиар бол янзлж өөрчилж байгаа. Тэгээ энэ хуулиуд ингээд энэ янзлж өөрчлөгдөж байгаа байдлаар гараад ирэх юм бол саяних шиг ингээд нэг утас сулгасны хөдлөд их хэмжээний одоо өндөр ял авдаг энэ төр гэдэг энэ ойлголтууд бүр багасна. Бүр багасна. Энэ бол хууль зүйн шинжилх ухааны хөвч төр эргүүгийн одоо иргэцэн тогтолцооны хөвч төр биднээс бол цоошин одоо төвшилтэд үзэл санаароо алхам хийх цаг болцол гэдэг байна. Давтан давтан харуулж байгаа л үзэгдэл л дээ. За баярлалаа. Гэт манай студид улсын хурлын гишүүн Тэмүүжин өрөөдөж ирж ярилцлаа. Тэгээ таны цааш дэжлэмжлээ. Цаг үеийн дөрөд дууссан байна.